хооронд Японы санхүүгийн үйлчилгээний байгууллагатай манай улсын санхүүгийн зохицуулахороо хамтын ажиллагааны гэрээ байгуулсан. За энэхүү ажлын хүрээнд өнөөдөр Японы санхүүгийн үйлчилгээний байгууллагын дарга Хосомизо албан ёсны ажиллал манай улсад хийж байна. Өнөөдрийн хурлаар хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх, санхүүгийн зохицуулах хорооны чадварыг бэхжүүлэх зэрэг олон асуудлыг хөндөж ярилцлаа. Төрөмжт компаниудыг хөрөнгийн биржээр дамжуулж хувьчлах асуудал, за өндөр Японы хатаалтай хамтарч ажиллах, за Монголын арилжаа эрхтлийн холбоог за хөрөнгийн биржийг өөрийгөө зохицуулагч байгууллага болгож үйл ажиллагааг эхлүүлэх тал дээр бас хамтарч ажиллах, ард иргэдийн санхүүгийн боловсрыг дээшлүүлэх, за манай байгууллагын санхүүгийн зохицуулах хорооны ажилтны чадварыг бэхжүүлэх гэх мэтээр тодорхой асуудлыг ярилцаад тодорхой шийдвэр төрсөн байгаа. Хоёр байгууллагын хооронд байгуулсан санамж бичгийн хүрээнд JICA-гийн дэмжлэгтэйгээр хөрөнгийн зах зээлийн чадварыг бэхжүүлэх 3 жилийн хугацаатай төслийг энэ оны 1-р сараас хэрэгжүүлж эхэлсэн байна. Өнгөрсөн 3-р сард хийсэн айлчлалаар төслийн хүрээнд цаашид хийгдэх ажлын талаар харилцан тохиролцжээ. Тэр тохиролцсон асуудлууд маань одоо ихнээсээ хэрэгжиж явж байгаа тийм ээ. За өчигдрийн тухайлбал хорооны хурал танаар Монгол арилжаа эрхчлэлтийн холбоог өрөө цуцлах байгууллага болох шийдвэрийг гаргачлаа. Энэ дээр бол манай JICA-гийн төслүүд бас үндэслэлийн маань тодорхой хувь нэмэр оруулсан сургалт зохион байгуулсан байгаа. Японы санхүүгийн үйлчилгээний байгууллагын дарга Хосомизо 2 өдрийн айлчлалынхаа хүрээнд Монгол банкны эрхлүүлэгч Зол Жаргал болон улсын хурлын дарга инх болттой уулзах юм байна. Харангуй дозогч та бүхэнд ирэх өдрүүдэд цагаагаарын төлөв байдал ямар ахтлаарх мэдээлэл үзүүлээ. За түүний дараа хэсэг зарц